Тэгэхээр юуны юм сүүлийн эмчилгээдүүд бол дотоод энэ зах зээл тэтгэл автомашины брендүүдийн тоол нэлээд нэмэгдэж байгаа. Донфэн брендээс орж ирсэнээр энэ тоол нэгээр нэмэгдэж байна. Тэгэхээр танай компанийн хувьд бусад одоо брендүүдээс ялгарахч гэдэг юм уу? Онцлогийн хувьд эхлээд ойлоо ярьцлага эхлэе гэж бодож байна. Хятад брендүүдийн хувьд бол олон брендүүд орж ирсэн. За зөв хэлбэл Донфэн бол хятадын улсын үйлдвэрүүдийн нэг. Бас жилд 3.5 сая машин үйлдвэрлэдэг. Тэгээд дэлхийн 35 орнд машинуудыг нийлүүлдэг юм томоохон үйлдвэрлэгчтэй нэг. За мөн Хятадын бол хоёр дахь том компани. Fortune 500-ийн эхний зууд байдаг ийм компани учраас энэ бол дэлхийн компани гэж нэрлэж болно. Тэгээд компанийн хувьд бол бас олон төрлийн машинуудыг үйлдвэрлэдэг учраас ер нь бол автомашины зах зээл дээр бол томоохон тоглогчтой нэг гэж хэлж болно. Тэгэхээр яг хараг бол тэгтэд усаа бол автомашин үйлдвэрлэл за нийлүүлэлт хэрэгж гисэн тэргүүлдэг юм ормоога. Тэгэхээр ерөөхдөө дотоодын зах зээл ерөөхдөө одоо сүүлийн тоо мэдээлэлээс аваад үзэхэд бол хятад автомашины импорт бол байр ахиж 2 дугаар байранд бол орж ирсэн. Ерөөхдөө бол импортын хэмжээ сүүлийн жилүүдэд одоо өсрөнгөө юм огцом өсөлтийг бол үзүүлсэн байгаа. Тэгэхээр яг Донфэн брендийн хувьд аваад үзэх юм бол танай компанийн хувьд дотоодын зах зээлд ер нь Донфэн брендийн ямар одоо хэрэглэгчдийн чиг хандлагч гэдэг юм уу худалдаа авалтын сонирхолтой нийцэн юм автомашинуудыг санал болгохоор одоо төлөвлөж байгаа. За бидний хувьд бол Монголын зах зээл дээр хэд хэдэн төрлийн машинуудыг оруулахаар оруулж ирэхээр заримыг нь оруулаад ирсэн гэдэг ажиллаж байгаа. За тэрний дотор бол цахилгаан машин байна. За цахилгаан машин бол бид аль хэдийн оруулаад ирсэн. Бизнес ангилын машинууд бол орж ирээд эхэлсэн байгаа. За 24 оны 2 дугаар үйлдвэрлэлээс эхлээд бид нар 50-аас 100 сая хооронд үнэтэй цахилгаан машинуудыг оруулж ирнэ. За энэ бол хэрэглэгчдийн хашаалт бол ицнэ гэж бодож байна. Яг тэгвэл 430 км хүртэл явах хүчин чадалтай. За тийм цахилгаан машинууд байгаа. За дээр нь бол бид хэд аль хэдийн оруулаад ирсэн байгаа хайбрид машинууд байгаа. Хайбрид машин бол 45 литрийн банкараа 1100 км явдаг ийм машин байж байгаа. Тэгэхээр энэ бол SUV ангиллын үү бид дунд гарын джип гэж нэрлэдэг тэр машины хувьд бол маш бага бензин зарцуулалттай. Одоо бидний нэрлэж зайлсан Пруст бол баг адилхан тэрнээс ч бага зарцуулалттай байж байгаа. Тэгэхээр хот дотор бол нэг 6-аас 7 литр бензин идэнэ. За шулуундаа бол 3.8-аас 4.5 литрийн хооронд ийм бензин зарцуулалттай машин байж байгаа. Тэгэхээр энэ бол маш олон хэрэглэгчдийн ташаалт нийцнэ гэж бид харж байгаа. За дээр нь бол манай компанийн хувьд бол ирж байгаа машинууд бол бүгд евро стандартыг хангасан. За тэгээд хүүтэн өсөлт ажиллах хүүтэн өсөлт байх зорилттой дулаалгах за бусад нэмэлт төхөөрөмжүүдийг тавьсан учраас машины хувьд бол дулаан одоо хүүтэн өсөлт бол одоо ажиллахад бол ямар ч саадгүйгээр ажиллах тийм чанар өндөр баталгаатай юм машинуд байж байгаа. Тэгэхээр танай компанийн хувьд бол нээлттэй тоодохгүй хийх юм хүлээлттэй байгаа. Ер нь цаашаа дотоодын зах зээл байр сууриа илүү баттгахч гэдэг юм уу бизнес стратеги ойрын хугацаанд за дунд хугацаанд холын хугацаанд ер нь ямар алсын хараатай амбицтай ажиллах бол За бид нар бол ер нь хүмүүст бол ногоон ирээдүй гэдэг тэр зүйлийг эко гэдэг энэ зүйлийг бол манай компанийн үндсэн мишн манай үндсэн одоо ураа зорилго байж байгаа. Тэгэхээр бол яг хөөхлөө Монголын зах зээл дээр байгаа одоо автомашинуудыг бид нар шинжлэхэд парк шинжилт хийхэд бол бас нэлээд сайн хувь нэмэр оруулах гэсэн бид нар ийм амбицтай ийм зорилготой ажиллаж байгаа. За тэрний дотор бол ялангуяа цахилгаан автомашин байна. За дээр нь бол цахилгаан батарейгаа цэнэглэдэг мотортой тэгтээ цахилгаан машин PHEV гэж нэрлэдэг. За тэр ангиллын машинууд дээр бол бид нар илүү бас төвлөрч ажиллах гэсэн тийм бодолтой байгаа. Энэ бол илүү одоо маш бага бензин зарцуулна. А дээр нь бол яг хөвхөлөө маш одоо холын зайд цахилгаанаар явдаг ийм машинууд байж байгаа. Ялангуяа хотын хэрэглээ, хот хоорондын хэрэглээнд бол манай цаг уурын хүнд төсөлд ажиллах тэр боломжтой машин бол илүү PHEV загвар байгаа. Тэгэхээр энэ загвар дээр бол бас бид нар илүү анхаарч тэрэн дээр ажиллана гэсэн төлөвлөгөөтэй байна. Тэгэхээр ерөөхдөө цааш илүү ногоон шилжилтэд бас хувь нэмрээ оруулнаа гэж ойлгож болохоор байгаа юм байна. Ерөөхдөө бол уур амьсгалын өөрчлөлт. За энэ бол яг дэлхийд таханд тулгамдаад байгаа нойбер 1 сорилт гэдэг бол одоо ерөөхдөө бол дэлхийн нийтэр хүлэн зөвшөөрч эхэлсэн байгаа. Монгол улсын хувьд бол мэдээж бас энэ чиглэлд хувь нэмрээ оруулах хүрээнд засгийн газрын бодлогоорч гэдэг юм ерөөхдөө цахилгаан автомашины тоог нэмэгдүүлэх ийм төлөвлөгөөнүүдийг ярьж байна. Гэхдээ яг Монголд одоо ингээд
таны хувьд энэ салбарт ажиллаж байгааны хувьд цэнэглэх станц гэдэг юм уу? Цэнэг ураурын дэд бүтцийн хувьд аут үзэх юм бол одоо яг тулгамдаж болох үз одоо ямар сорилтуудыг ер нь харж байгаа. Тэгэхээр таны компаниуд бас эдгээр сорилтуудыг ер нь хэрхэн навигац хийж бас явах юм боломжтой гэж харж байгаа. Тэгэхээр мэдээж улс орнууд Монгол улсын хувьд бол дэд бүтцийн асуудал бол тулгамдсан асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр бол төр бол нэлийн онцгойлон авч үзэж чинь дээр хөрөнгөөр олтуудыг хийж байгаа гэж би харж байна. За энэ бол ойрын ирээдүйд шийдэгдэнэ дэд бүтцийн хувьд. Тэгэхээр бид нар шилжилтийн энэ үед бол бид нар бүрэн цахилгаанаас гадна яг түрүүний хэлсэн PHV загварыг бол илүү онцгойлон зах зээл дээр нийлүүлнэ гэсэн юм бодолтой байгаа. Ягаад гэвэл энэ бол манах шиг хүнд нөхцөлд одоо ялангуяа аслагдмал газруудад явхад тэгээд дэд үтс сул байгаа үед бол илүү тохиромжтой гэж бид нар харж байгаа. Тийм учраас бид нар PHV загваруудыг бол илүү онцгойлон зах зээл дээр нийлүүлнэ. Мэдээж хот дотор хэрэгэлдэх хүний хувьд бол цахилгаан машин хэрэглэхэд бол ямар ч асуудал байхгүй. Хотод бол тодорхой хэмжээгээр бол бас дэд үтс бий болцсон. Хүмүүс бол цахилгаан одоо цэнэглэх станцууд дээр цэнэглэдэг бас өөрийн одоо байшингийнхаа доор гаражууд дээр өөрийнх нь цэнэглэгчүүдийг тавьдаг хэмжлэн байдлаар шийдвэрлэх юмуд бол нэлээд өргөнөлгөр болоод хэрэглэгч болоод цахилгаан машиныг бол хэрэглэж сурж байна. Тэгэхээр бид нар бол энэ дээр бол илүү одоо ногоон гэдэг юм дээр бол төлөрч ажиллана гэсэн ийм бодолтойгоор өдөр стратеги гаргах цааш ажиллаж байгаа. Тэр сүүлийн мас зарим тоо мэдээллийг харахад цахилгаан машины импорт нэлээд өсөж байгаа харагдаж байгаа. Тэгэхээр ер нь та бас ярьслахыг ихэнх дурж исэн. Үний хувьд бол илүү уян хатан байдлыг бол санал болгож байгаа. Тэгэхээр оруулж ирж байгаа цахилгаан автомашинуудын хувьд одоо нэгэн тодо зах зээлд ороод тодталдагдж байгаа бусад цахилгаан автомашины брэндүүдээс за үний хувьд ч гэдэг юм уу санал болох мэдрэмжийн хувьд юугаар ялгарах боломжтой гэж таарч байна. Тэгэхээр цахилгаан машины хувьд бол манад 50-аас 100 сая орчим машинуд байна. За тэгээд 100-аас 200 сая хооронд бизнес ангиллын машинуд байж байна. За тэгээд 200-аас дээш сая үнэтэй машинууд байж байгаа. Тэгэхээр хэрэглэгч бол өөрөө хэрэгцээнд тохируулаад манахаас альч төрлийн альч түвшингийн машин худалдаж авах боломжтой. Түүний дээр бол бас эко ангилд багтдаг хайбрид машинууд байгаа. Тэгэхээр манай Монгол улс 23 онд 81 мянган автомашин орж ирснээс тэрний 65% нь бол дандаа хайбрид машинууд байж байгаа. Тэгэхээр манай дээр бол хоёр төрлийн хайбрид машин одоогийн байдлаар сар боловлогдож байгаа. Тэгэхээр хайбрид машин ч гэсэн одоо хуучин одоо мотороороо 60% нь яваад цахилгаанаараа 40% нь явдаг гэсэн бол манай одоо хайбрид машин бол технологийн хувьд илүү өвшөлттэй болсон. 60% нь цахилгаанаараа яваад 40% нь бензинээр явдаг байгаа. Тэгэхээр бол энэ бол бас нэлээд том давуу тал бий болох нь гэж бид нар харж байна. Тэгэхээр сүүлийн одоо 2 жилийн макро эдийн засгийн геополитикийн орчны нөхцөл байдлыг авд үзэхэд зах зээл багц зэрэг суларсан байж магадгүй юм шинж тэмдгүүд харагдаж байгаа. Тэгэхээр ер нь танай компаниуд дотоодын зах зээлд хэрэглэгчдийн эрэлт хэр байна гэж харж байгаа. За магадгүй 2024 онд цаашлаад 2025 онд танай борлуулалт ч гэдэг юм уу ер нь хэдийн хэмжээний хэрэглэгчдийн худалдаа авалтын одоо авах сонирхол эрэлт байна гэж төсөөлөл гаргасан бол 22 онд бол 65 мянган суудлын автомашин импортоор орж ирсэн бол 24 онд бол 81 мянга олж өссөн ба. Тэгэхээр бол энэ бол бас эдийн засаг ерөнхий байдлараа жоохон суларч байгаа ч гэсэн хэрэглэгчд бол өөрсдийн хувийн хэрэгцээнд байгаа автомашины хэрэглээ бол буурааг харуулж байна. За нөгөө талаар бол бүтцийн хувьд бол нэлээд өөрчлөлт орсон харагдаж байгаа. Ягаад гэвэл бензин машинууд бол буурсан. За хайбрид машинууд бол хэвийн өсөлттэй. За цахилгаан машин бол нэлээд өсөлттэй харагдаж байгаа. Тэгэхээр бол ойрын ирээдүйд бол ер нь бол цахилгаан машин хайбрид машины зах зээл бол нэлээд хүчтэй өсөхөр юм гэж харагдаж байгаа гэж бид нар төсөөлж байгаа. Тэгэхээр Dongfeng брэндийн хувьд зөвхөн одоо суудлын автомашин, хэрэглээний автомашин гэхээс илүүтэй бас хүнд дацаа одоо үйлчлэгээний тээврийн автомашинуудыг үйлдвэрлэдэг олд толгийн дахин танигдсан юм брэнд байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь Монгол улсын зах зээл бас энэ чиглэлийн үйлчлэгээний ч гэдэм нь тээврийн хүнд дацаа одоо машинуудыг оруулж ирэх эрэлт хэрэгцээ байгаа гэж харж байна уу? Таны хувьд бас энэ чиглэлд оруулж ирэх юм төлөвлөгөөг урьдчилан харсан байгаа болов уу? Тэгэхээр улсын хэмжээнд жилд 25 мянган хүнд дацын дунд тэгээд хөнгөн дацын ачааны машинууд орж ирж байгаа. Тэгэхээр энэ зах зээлийн бүтцийг харах юм бол одоо бидний нэрлэж цаашснаар Porter, Bongo гэдэг загвар дээр 2-8 5 тооны дацтай. Тэгээд дээрээ төвштэй бокстой тий. Тэгээд хөргүүртэй машинууд байгаа. Тэгээд 5-8 тооны бас Mighty гэж бидний нэрлэж цаашсан.
За тэр хэсэг дээр бол бас яг адилхан арталтай янз янзын аппликейшнтэй тийм машинуудад байгаа. За heavy duty буюу хүнд таацын одоо манай нүүрсний хот хоорондын тээврийн за тэгээд бензин тээврийн хэмжлэл машинууд байгаа. Тэгэхээр энэ бүх төрлийн машинууд дээр бол бид нэр 24 онд бол нэлээд онцгойлон анхаарч ажиллана. Тэгээд энэ дээр бол бид нар илүү сервис үйлчилгээ тэгээд юуны сэлбэр хэрэгсэл за тэгээд үндсэн машинуудыг оруулж ирж борлуулах гэдэг энэ ажлуудтай бид нар нэлээд анхаарал тавиад ажиллахаар төлөвлөсөн байна.